Монгол улсын ерөнхийлөгчийн зорилго 2021 оны 5 сарын 12-ны өдөр дугаар 90 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын гавьяа цол үртэйг тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгох нь Тулгуур төрийн 2230 жил их Монгол улс байгуулагдсан 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны 110 жил ардын хувьсгалын 100 жил ардчилсан хувьсгалын 32 жилийн ойг тохиолдуулан Монгол улсын эрүүл мэндийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан болон Монгол улсад нүүрлсэн цар тахлын голомтод амь нас эрүүл мэндэ үл хайрлан өргөсөн тангараа чан цахин ажилласан дараах нэр бүхий эмч сувилагч нарт Монгол улсын гавьяа цол хүртээсгүй. Хүний гавьяа тэмч цолоор Жамбал доржийн ариуна улсын 3 дугаар төвийн эмнэлгийн эхэмч Хүний гавьяа тэмч цолоор очир бүргийн баян жаргал нийслэлийн өргөн амарч газрын эхэмч Хүний гавьяа тэмч цолоор зундын бямба содмэд их барих эмэгтэйчүүдийн эмнэлгийн эхэмч Хүний гавьяа тэмч цолоор очрын Гамбат улсын 1-р төвийн эмнэлгийн мэс заслын эхэмч Хүний гавьяа тэмч цолоор давг сүмбэрлийн гончиг сүрэн Гранд Мед эмнэлгийн зөвлөх эмч Хүний гавьяа тэмч цолоор Бадарчин Дарма халдвар төвчийн судлалын үндэсний төвийн вирусологийн лабораторийн эрхлэгч Хүний гавьяа тэмч цолоор дорилгын жаргал сайхан гэмтэл сувгах судлалын үндэсний төвийн эхэмч Хүний гавьяа тэмч цолоор Содон малжрын Зана Хинти аймгийн бор өндөр сумын нэгдсэн эмнэлгийн Ахмад эмч Хүний гавьяа тэмч цолоор Өвөн хүүгийн 100 Монгол эмнэлгийн ерөнхий эмч Хүний гавьяа тэмч цолоор Цэдэн ишийн иш дөрж улсын 1-р төвийн эмнэлгийн мэс заслын эмч Хүний гавьяа тэмч цолоор Аацингийн оюун чимэг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн эхэмч Хүний гавьяа тэмч цолоор Батсуурын оюун цэцэг цэргийн төвийн эмнэлгийн Ахмад эмч Хүний гавьяа тэмч цолоор Режийн Пашка дангал эмнэлгийн ерөнхий эмч Хүний гавьяа тэмч цолоор Сугрын Пүрүсүх ач ангаа ухааны их сургуулийн тэнхмийн эрхлэгч
Хүний гавь тэмч солоор базар содын уран чимэг эмгэг судлалын үндсний төвийн зөвлөх хэмж хүний гавь тэмч солоор цэрэн дөржин чим баяр халдвар дурчин судлалын үндэсний төвийн эрчил эмчилгээний дасгийн эрхлэгч хүний гавь тэмч солоор сандгийн эрдэнэ ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн багш хүний гавь тэмч солоор бүдгийн эрдэнэ мэлэг өмнө говь аймгийн нэгдсэн эмнэлгийн Ахмад эмч хүний гавь тэмч солоор Янсангийн эрдэнэ очир хавдар судлалын үндэсний төвийн мэс заслын эмч эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор амар жаргалын амбсилма халдвар дурчин судлалын үндэсний төвийн Ахмад эмч эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор доржийн дулан сүрэн хавдар судлалын үндэсний төвийн сувилагч эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор Замбал гарвын Жаданба дэлхийн эрүүл мэндийн байгууллагын бүсийн төлөөлөгч эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор Зан нурын Мегмаржуу халдвар дурчин судлалын үндэсний төвийн Сүрэгийн клиникийн эрхлэгч эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор Лувсан Самбуугийн Төмөрбаатар эрүүл мэндийн удирдах ажилтны нийгэмлэгийн зөвлөх эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор Рэнцэн доржийн Туяа гэмтэл согох судлалын үндэсний төвийн мэдээ бүржүүлэгч зөвлөгч эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор Батсүхэн Хандмаа халдвар дурчин судлалын үндэсний төвийн зөвлөгч эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор Нэмд оржийн цог бадрах зооноз өвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал эрүүлэг хамгаалахын гавьяд ажилтан солоор Дажвалын Цэмдэгүү эм хангамжийн байгууллагуудын холбооны тэргүүн зорилго болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга Монгол улсын ерөнхийлөгчийн зорилго 2021 оны 5 сарын 12-ны өдөр дугаар 91 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын төрийн од медалаар шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7 дахь сальт
Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн зарлиг болгох нь тулгуур төрийн 2230 жил, их Монгол улс байгуулагдсан 815 жил, үндэсний эрхчлөө, тусгаар тогтнолоос эргийн мандуулсан 110 жил, ардын хувьсгалын 100 жил, ардчилсан хувьсгалын 32 жилийн аг тохиолдуулан эрүүл мэндийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан дараах нэр бүхий эмч шүлэгч нарыг Монгол улсын төрийн дэд од медалаар шагнан сугаа. Хөдөлмөрийн гавьяаны Улаантүрийн одонгоор Үлзий нэмийн Үлзий Баатар, гэмтэл согох судлалын үндэсний төвийн насан туршидтын гэмтэл соггийн зөвлөх эмч, Алтан гац одонгоор Боройдын оюун чимэг, нийслэлийн шүд эрүүл нүүрний төрийн зөвлөгч, Алтан гац одонгоор Цэрэн дөржийн Нансалмаа, Хавдар судлалын үндэсний төвийн халдвар судлаач баг эмч, Алтан гац одонгоор Цэгмэдийн оюун, их нэрийн эмэгтэйчүүдийн үндэсний төвийн зөвлөгч, Алтан гац одонгоор Нэмгэржийн Саран Туяа, Баянгол дүүргийн эрүүл мэндийн төрийн лабораторийн засгийн эрхлэгч, Алтан гац одонгоор Шагдрын оюун цэцэг, арьс орчин судлалын үндэсний төрийн зөвлөгч, Алтан гац одонгоор Даваа хүүгийн Байгалмаа, халдвар төрчин судлалын үндэсний төрийн халдвар судлагч их эмч, хөдөлмөрийн хүндэт медалаар Цэгмэдийн Болормаа, их хүүхдийн эрүүл мэндийн төвийн хүүхдийн яаралтай тусламжийн тасгийн зөвлөгч, хөдөлмөрийн хүндэт медалаар Дондгийн Наран цэцэг, халдвар төвчин судлалын үндэсний төвийн халдвартын клиникийн сэхэн амьдруулагч, эрчим чимчилгээний тасгийн зөвлөгч, хөдөлмөрийн хүндэт медалаар Доржийн Отгон Сүрэн, халдвар төвчин судлалын үндэсний төвийн нэгэн судлалын лаборант, хөдөлмөрийн хүндэт медалаар Мегмэржийн Соёл Эрдэнэ, халдвар төвчин судлалын үндэсний төвийн амлалтарын тасгийн зөвлөгч, хөдөлмөрийн хүндэт медалаар Максаржийн Мөнгөн Туяа, зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга, эрхэм эмч совилогчдаа, ард иргэдийнхээ эрүүлэнхээ манаачид хамгаалагчдаа, цар тахлын хүнд цаг үед та бүхэн бие сэтгэл ур чадвар эрдэм оюунаа нийгмийн эрүүлэнг сайн сайхныг тогтоон барихт халдварыг дарах хумих нэн хүчээр ажлыг амжуулж бэрхийг даван туулж байгааг Монголын ард түмэн харж мэдэрч дэмжиж байгаа. Өргөсөн тангарахтаа үнэнч байж хэрэг сэтэрсэн хүнд ажлыг даван туулсныг тань үнэлж эх орон ард түмэнд тууштай зүтгэснийт нь өргөмжлөн хүнддэх үүргээ миневийг хүлээж өнөөдөр зарим эмч совилогч нарт төрийн дээд одон медаль цол шагнах тухай зарлиг буулгалаа. Цар тахлын хүнд нөхцөлд ажиллаж мятрушгүй их төвчээр зориг гарган манлайлан зүтгэгчдийн төлөөлөл болгож
халдварт өвчин судлалын үндэсний төвийн Сэхэн амьдруулга дасгийн эрхлэгч Ихэмж Цэрэн Доржийн Жинбаяр. Вирус судлалын лабораторийн эрхлэгч Бадарчин Дарма. Зоонозын өвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал Нямдоржийн Цог Бадрах. Нарт Монгол улсын хүнийн гавьяа тэмч эрүүлийг хамгаалахын гавьяат ажилтан цол хүртээж байна. Монголчууд Монголын нийт иргэдийн нэрийн өмнөөс та бүхэнд онцгойлон талархал дэвшүүлье. Баяр хүргэе. Эрүүл мэндийн салбарт 50 шахам жил тасралтгүй ажилласан Архангай аймгийн нэгдсэн эмнэлгийн ахмад эмч Намжлын Жамгангой. Өдөрнөөс ирээгүй. Хинтээ аймгийн Бор өндөр сумын нэгдсэн эмнэлгийн ахмад эмч Соднон Балжирын Занаагой. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүүн өмнөд Азийн бүсийн орлогч захирал хүртэлх албан тушаалд олон жил эх орноо төлөөлөн ажилласан ахмад эмч Замб Галбарын Жаданба. Гэмтэл судлалын үндэсний төвийн мэс заслын эмч Дорилгийн Жаргал сайхан. Гранд Мед эмнэлгийн ерөнхий эмч Давг Сүмбэрлийн Гончиг Сүрэн нарт Монгол улсын хүний гавьяа тэмцэлийг мөн олгоод байна. Эрүүл мэндийн үйлчилгээ, сувилгаа, тусламжийг мэрэгжлийн ур чадвар гарган үзүүлж байгаа Монголын нийт 13,000 гаруй сувилагч байдаг. Тэдний төлөөлөл болгож Говьалтай аймгийн нэгдсэн эмнэлгийн мэс заслын сувилагч Догсмын Амаа Сүрэн, Хавдар судлалын үндэсний төвийн сувилагч Доржийн Дулам Сүрэн, Хавдар судлалын үндэсний төвийн сувилагч Батсүхийн Хандма, Гэмтэл суугын судлалын үндэсний төвийн мэдээгүйжүүлэлтийн сувилагч Эренцэн Доржийн Туяа, Увс аймгийн нэгдсэн эмнэлгийн мэс заслын сувилагч Цогтоогийн Инх Туяа нарт Монгол улсын эрүүлийг хамгаалахын гавьяат ажилчин цолыг мөн хүртээлээ. Нийгмийн эрүүл мэнд, эрүүл иргэн бол Монгол улсын хамгийн хүнд баялаг юм а. Эрүүл мэнд бол бүх зүйл. Тийм учраас нийтийн эрүүл мэндийг хамгаалах үйлсэд зүтгэж байгаа нийт эмч, сувилагч, асрагч эрүүл мэндийн салбарын ажилтнуудад цар тахлын хүнд үеийг даван туулахад хүчин зүйл гаргаж тангараа сахиж байгаад дахин талархал илэрхийлье. Улс орныхоо эрүүл мэндийн салбарын өнгө төрхийг тодорхойлж ард иргэдэд мянган жаргалангийн үүд болсон эрүүл энхийг бэлгэлж байдаг та бүхэндээ ажлын амжилт, аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол түмэн эрүүл энх амар амгалан байх болтугай.